боломж бодит болго. Таван бүгд капитал. За ингээд нүүрсний экспортыг бүгдээрээ сар сараар нь яаж сэргэж байгааг бас харъя. За ингээд харах юм бол энд 2021 онд 1-12 сарын хугацаанд нүүрсний экспорт ямар байсныг шараар харуулж байна. За 2021 оны 1-2-3 саруудад бол манай нүүрсний экспорт боломжийн хэмжээнд байжээ. Сардаа бид бол 2 гаруй сая тонн нүүрс гаргаад зараад байсан. За ингээд хөл хорой болсон 4 сараас хойш манай нүүрсний экспорт сэхэл аваагүй 1 сая тонн руу унсан дунджаар. Сарын дундаж экспортын хэмжээ 1 сая тонн болж буурсан. За ингээд байж итэл 2022 онд энэ харагдчихын. Энэ ногоон графикаар харагдчихын. 2022 оны 1 сард энэ 2, 3, 4, 5, 6 сар гэхэд 6 сар зөвхөн дангаараа бид 2.4 сая тонн нүрсийг гаргаж эхэлсэн байна. 2022 оны 6 сар. Боёо өнгөрсөн оны үе рүүгээ дөхөөд хүрээд ирж байна. Өнгөрсөн оны хөл хориотгүй байсан үеийнхаа төвшин рүү бид дөхөж ирж байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол яхааргүй сэргэлт юм аа. За яг тоогоор нь бүгдээр хувьчлаад харъя. Ингээ харах юм бол 2022 оны 1 сард 2021 оны 1 сараас бид 75% баг нүрс экспортлж исэн бол 2000 оны 2 сард 67% баг, 3 сард 44% баг нүрс экспортлж исэн. Гэтэл 4, 5, 6 саруудад бид өнгөрсөн оныхоо мөн итгээ харьцуулахад 78, 38, 225% илүү нүрсний экспортыг хийж чадж байна. За ингээд байж байтал 50 хятадын асуудал үүсээд Америкийн төрийн 3 өндөрлөгийн нэг нь 50-аар дэрж айлчлаад бүс нутагт глобал эдгийн эрсдлийг үүсгэлээ. Хятад, Тайван, Америк гэсэн гурвал үүслээ. Нөгөө талд хятадын хувьд ч өөрсдийнхөө талд байлах, биднийг өөрсдийнхөө талд байлах нь бүс нутагтаа чухалж ихэллээ. Нөгөө талд Америкийн хувьд, Нүбийн хувьд, Барууны орнуудын хувьд ч гэсэн Монголыг өөрсдийнхөө талд байлах нь чухал асуудал болж эхэллээ. Геополитикийн энэ эгзэгтэй цаг үед бидэнд боломж гарч ирж байна гэж харж байна. Ванги сайдын айлчлалын үеэр гашуун сухад ганц модын бомбын төмөр замаар холбох асуудлыг эцсэн дохирч хятадын талд урт хугацаанд нүүрс тогтвортой нийлүүлэх гэрээ байгуулахаар тохиролцлоо. Энэ бол бидний хувьд маш том амжилт. Мэдээж хэрэг гэрээг зөв байгуулах хэрэгтэй. Мэдээж хэрэг бид ахиухан нүрс зарах хэрэгтэй. Тэгвэл бид нар бас юу? Өндөр үнээр зарах гэрээ хийх хэрэгтэй. Тэр гэрээгээ биелүүлэх ёстой. Дотооддоо асуудлаа шийдэх ёстой. Төмөр замаа дуусгах ёстой. Нэг цонхны бодлоготой байх ёстой. Гих мэдчлэн монголчууд дотооддоо бэлдэх зүйлсүүд бол зөндөө байна. А ямар ч тач яг өнөөгийн энэ цаг мөчид нар тэнгэрт мандаж халууд хүүж